Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөхийн санаачилгаар хөвсгөл нуурын экосистемийг хамгаалах, нуурын ёроолд живсэн аюултай хог хаягдлыг цэвэрлэх бохирдлыг бууруулах зорилгоор 2021 оноос хөвсгөл нуурын гүнд живсэн хүнд техник хэрэгсэл аюултай хог хаягдлыг цэвэрлэх энэ ажиллагааг эхлүүлсэн. За 2021 оноос хойших 4 жилийн дамнан одоо хэрэгжүүлсэн энэ ажиллагааны хүрээнд нийтдээ хөвсгөл нуурын гүнээс 11 нэгж техник одоо хүнд машин техникийг 33-аас 170 метрийн гүнээс одоо татан гаргах энэ ажиллагааг одоо үндсэнд нь хийж дууслаа. За нийтдээ нэг 47.7 тонн аюултай хог хаягдлыг цэвэрлэлээ. За хөвсгөл нуурыг хамгаалах энэ ерөнхийлөгчийн санаачилсан цогц сүйл ажиллагааны хамгийн чухал хэсэг нь бол энэ далайн гүнд живсэн хүнд техник аюултай хог хаягдлыг цэвэрлэсэн нь бол хамгийн одоо том чармайлтын нэг хэсэг болж байна. Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх ерөнхий сайдаар ажиллаж байхдаа Монгол орны цэнгэг усны нөөц гол мөрний урсац бүрдэх их болсон экосистемийг тусгай хамгаалтад авах байгалийн унган төрхийг хамгаалах зорилтыг Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгуулсан юм а. Монгол улсын цэнгэг усны нөөцийн 74.6% дэлхийн цэнгэг усны 1.4%-ийг бүрдүүлдэг хөвсгөл нуурын гүнээс 400-300 тонн хүртэлх жинтэй хүнд техник хэрэгслийг алдагдах эрсдэлтэй байсан 47.7 тонн аюултай хог хаягдлаас салгаж цэвэрлэлээ. Хөвсгөл нуураас 1950-аад оноос хойш живсэн автомашин, трактор, мотоцикл зэрэг тээврийн хэрэгсэл живсний 70% нь шатхуунтайгаа байсан байна. Хэрэв энэ их хэмжээний аюултай хог хаягдал хөвсгөл нуурт асгарсан тохиолдолд нуурын мандлын 253% буюу 74.4 км талбай бохирдож, эгийн гол, сэлэнг мөрөнг бохирдуулан, улмаа дэлхийн цэнгэг усны 20% эзлэх байгаль нуурыг байгаль далайг хүртэл бохирдуулах эрсдэл байсныг эрдэмтэн судлаач нар бас тооцсон гаргасан байна. Түүнчлэн нуурын загас жараахаа болон усны бичил организмын 50% үхэл төргөж, улмаар хөвсгөл нуурын экосистемд үлэм чухрал учруулах эрсдэлтэй байсан юм а. Жилийн өмнө буюу 1980 онд Хөвсгөл аймгийн Ханх суманд урчлын сэргийлэх үзлэг хийгээд буцаж явах замдаа 8 хүн зорчиж явсан УАЗ 469 автомашин живж, тэднээс 4 амьд гарч 4 нь машинтаагаа живсэн харамсалтай үйл явдал болж байсан юм а. Амьд үлдсэн 4 хүний нэг нь хүний их эмч Өдгөө 84 настай Симжид. Тэрээр Өдгөө Хөвсгөл аймгийн Тарайлан суманд их тунх амьдарч байна. Энэ машинд явж байсан юм биш үү? Тэгсэн юм аа. Одоо амьд гарсан цувхаан үед амьд гарсантай гомдож байсан да би одоо. Өдийн нас өртөл одоо энэ машин нүдэнд мэн харагдаж тэр үйл явдал үргэлж сэтгэлээс мэн гарахгүй сэтгэлийн дарамтнд л өдийн хүртэл амьдэрсэн шүү дээ. Авиас чадвараан гаргаж энийг гаргаж ирсэн энэ онцгой байдлын албаны усууд л би одоо маш их баярлж байна да. Энэхүү тусгай ажиллагааг онцгой байдлын ерөнхий газар зэвсэг түвшний Жанжин штаб нийслэл орхон Хөвсгөл аймгийн онцгой байдлын газар онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх үндэсний аврах баригад 113, 115, 119, 123 дугаар анги зэвсэг түвшний 186, 234 дугаар анги үндэсний батлан хамгаалалт их сургууль шинжилгээ ухаан технологийн их сургуулийн эрдэмтэд инженерүүд байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам геомастер компани хайгуу судалгааны гээд нийтдээ 130 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг уур ухаан чадвар туршлага мэдлэгээ техник технологийн дэвшилтэд хослуулан энэхүү тусгай ажиллагааг аюул эрсдэлгүй амжилттай зохион байгуулж дуусгалаа. Манай онцгой байдлын байгууллагын албан хаагчид маань усны гүнд урд өмнө тохиолдож байгаагүй хийж байгаагүй дадлах сургуулиудыг хийж ур чадвараа сайжруулж энэхүү гүний усны төрөл бүрийн нөхцөлд татан гарах ажиллагаанд оролцох мэрэгжлийн ур чадвараа дээшлүүлж чадсан юм а. За энэ ажлыг хийхэд болоод манай багш нар болоод эхлээд маш наривчилсан судалгаагаа хийсэн, тооцооллоо хийсэн. 50-аас 100, 200% дээр болоод багасгасан хувьбар дээр туршилт хийсэн. Ингээд энэ туршилтынхаа дагуу
дэлхийн нийтэд энэ татан гаргах үйл ажиллагаанд ашигладаг технологийн картыг Монгол орныхоо онцлогт яг өөрсдийн ашиглаж чадах боломжит машин техникийг тооцож технологийн картыг болоод батлуулсан. Энэ технологийн картынхаа дагуу татан гаргах үйл ажиллагаа маань ямар нэгэн эрсдэл осол аваагүй амжилттай болоод татан гаргаж чадлаа. Энэхүү татан гаргах тусгай ажиллагаа нь хэд хэдэн онцлогтой болсон. За Монгол эрдэмтдийн тооцоолол, инженерүүдийн аргачлал, албан хаагчдын ур чадвараар байгаль цагуурын хүндрэлтэй нөхцөлд анх удаа усны гүнээс хөндлөн таталт зохион байгуулсан. Онцгой байдлын байгууллагын шумбагч нар урд өмнө хийж байгаагүй даалгавар гүйцэтгэж, дадлах туршлага хуримтлуулан ур чадвараа дээшлүүлсэн юм а. Зөвсөг төвчний маань одоо 234-180 дугаар ангийн бол нэлээд гол үүрэг үзэх үзсэн гэж байна. За 234 дугаар ангид талтай дээр ажиллаж байгаа перми одоо үндсэн суурийг босгож ажиллаж байгаа. Тэрнээсээ мөн талтай одоо гүнд байж байгаа тээврийн хэсэг татан гаргах. За мөн түнчлэн өөрийн одоо бие бүрдэхүүний байрлах байр, тоног төхөөрөмж, машин механизмуудыг бол одоо А цагаас Б зүгүй юу эхлэх одоо оройноос за марганы буудлын чигдэд нийт 70 км-ийн одоо зайд 10 цагийн хугацаатаар тээврийн үүргийг гүйцэтгэж байгаа. За энэ жилийн татан гарах ажиллагаа бол маш онцлогтой байлаа. Хэд гүнд одоо жигсэн тээврийн эрслийг 90 хайх илрүүлт татах ажиллагаа байла. За энэ дээр бид нар өмнө нь бол хөвөр гүрийн тавцан дээр бас зангуу хийж тогтоон барьжгаад холбох дорооноороо холболтын ажиллагаа хийдэг байсан бол энэ жил бол одоо катер дээрээс хөдөлгөөнтэй нөхцөл байдлаас холболтын ажиллагаа хийж одоо олбос олс болно. За дараагийн торос хөвтлээ ингэ сүлэлтийн ажиллагаа зохион байгуулсан. Бүх ажиллагаанд орхосоо өмнө бүх юм одоо бүгдийн сайхан танилцуулдаг жижиг битал үлдээхгүйгээр ийм эрсдэл гарч болох боломжтой шүү. Энэ дээр бид ингэж ажиллаа шүү гэдэг байдлаар бүх юм одоо төлөвлөөд ингэ явсны үр ачаар одоо өнөөдөр бид ямар ч гэсэн 3-3 ажиллагаанаар тусгай ажиллагаанаар гарцсан өгсөн үр даалгавар дээрх үр даалгавар биелүүлсэн ингэ зогсож одоо баяртай байна. Нуурын гүнд байгаа объектыг судлах, илрүүлэх татан гаргах ажиллагаанд анх удаа олон үйлдэлт Pro 5 загварын усны дрон ашигласны зэрэгцээгээр Монгол эрдэмтдийн зохион бүтээсэн хөвөр гүврийн тавцан дээр суурилуулсан ферм буюу өргөх краныг ашигласнараа мөн онцлогтой болсон байна. Цэргийн техникийн одоо хөвдөг хэрэгслүүд дээр яг байрлуулж болохоор одоо аюулгүй байх талаас нь дээр нь доор байгаа том төхөөрөмжүүдийг те дааж чадах, өргөж чадах тийм фермийн тооцоог хийх хэрэгтэй болоод тэгвэл нөө далай дээр угсрах учраас түүний гэж н цэргүүд маань өргөө даага те хүний хүчээр ихэнх олон ажлууд нь хийгдэхээр тийм байх учраас жижигэн жижигэн илүүдүүд тийм лего хэлбэртэй бид нар гэж н бүх хэсгүүдээ задардаг угсрдаг те ян янзаар одоо тийм байрлуулж ашиглаж болдог гэдэг бүх юмнуудаа зохион бүтээсэн байдгийн те энийг олж 2 жил сүүлийн 2 жил дандаа энэ техникээр л бүх л техник хэрэгслүүдэд татан гараж авлаа та. Энэ хөвгч гүүрд бол өөстөө юм сэлэнг мөрөнд дурсгал ихтэй газар байх хэрэгтэй. Тэгэхээр ийм том талбайд ийм гүнд яаж энийг тогтоох уу? Усны дунд тогтоох одоо тэнд одоо яаж тал талаас нь байх уу гэдэг дээр инженерийн шийдэл гаргаад тэгээ энэ ажлыгаа амжилттай явуулсаа. За Протав энэ шумбах дрон маань өнгөрсөн жил Монголд анх удаа орж ирсэн. Тэгээд энэ нь болохоор хэд гүнд шумбах чадвартай болохоор шумбагч нарын ажлыг ногоовчилж өгдөг. Тэгээд ажиллах цаг хугацаа болохоор юу вэ? Генератороор ажилладаг болохоор цаг их хамаагүй. Шумбах гүн нь бас одоо 247 км-т хамгийн гүнд нь очиж тоолж ажиллах чадвартай Америк нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн ийм дрон байгаа. За нуурын гүн маань хамгийн гүн хэсэг нь 262 м гэж гүн явж байгаа. За тэгээ бүх тоног төхөөрөмжөө 300 метрийн гүнд ажиллах чадвартай тийм багчнуудыг сонгож ажилласан байгаа. За усны дорон болон өөрөө явагч торпедо гүн эмчигч, хос толгойны гүн эмчигч энтэр маань бүгд 300 метрээс дээш гүнд ажиллах чадвартай тийм багчнууд сонгосон учраас янз бүрийн хүндрэл гараагүй. Нуурын гүнээс татан гаргасан машин техникийг орон нутагт хүлээлгэ өглөө. Эдгээр техник хэрэгслийг аялагч жуулчдад зориулсан үзмэр болгох юм байна. За хөвсгөл нуур нь Монгол орны цэнгэг усны 74.6%, дэлхийн цэнгэг усны 10.4%-ийг бүрдүүлдэг. 500 гаруй жил зарцуулж байж усаа нэг удаа цэвэршүүлдэг нуур юм байна. Мөн Монгол усны нийт гол мөрний 10 жилийн хурцтай тэнцэх хэмжээний цэнгэг усыг айс авдаа агуулдаг. Ой тайгын 25%, нэн ховор амтан ургамлын дийлэнх нь энэ нуурыг тойрон оршиж байна. Иймд цаашаад хөвсгөл нуурын эко
системийг бүхэлд нь хамгаалах, судлах, судалгааны төвийг байгуулах, доктортой айлч үйлчлийг өгжүүлэх, нуурын усны бохирдол, чанарын хяналтын тогтолцоог олон улсын жишгийн дагуу тогтмолжуулах ажлуудыг зохион байгуулж байна. Цаашид энэ нуурыг яаж хайрлаж хамгаалах тухай судалгаа шинжилгээний том баг байгуулж байгаад Хөвсгөл аймгийн орон нутгийн удирдлагууд бүгд хамтарч ажиллахаа бас илэрхийлж байна. Бас энэ Хөвсгөл аймагт олон аялал жуулчлалыг хөгжүүлэх, Хөвсгөл нуурыг хамгаалах экосистемийн бүрэн бүтэн байлгахад Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тогтвортой аялал жуулчлал төсөл өнөөдөр Хөвсгөл нуурыг дагаад засмал замаа тавиад мэдээллийн төвөө бариад энд бас олон зүйлүүдийг ивлүүлсэн ажил маань өнөөдөр бас дуусах шатндаа орж байгааг бас дуулахад таатай байна. Цэнгэг усаа хамгаалах таны санаачлага өөр хаана хаана хэрэгжих вэ? Тэгээ өгийн нуур дээр хэрэгжин да. Энэ гол мөрнүүд дээр ер нь хэрэгжиж байгаа. Саяхан одоо бас бид нар чинь ганг нуур ширгэсэн шүү дээ, тийм ээ. Ганг нуурын 85% ширгэсэн. Тэр ганг нуурыг хамгаалсан. Үүний хүчинд одоо ганг нуур буцаа сайхан сэргчлээ. Сэргэж болдсон юм байна гэдгийг бид нар бас өөрсдөө харж байна. Одоо хуучны ирдэг байсан шууд нь бүгд ирдэг болсон. Усны хэмжээ нь хуучны хэмжээндээ очсон. Бараг одоо 85% ширгээд нэг жоохон одоо ус үлдсэн байсныг таавах бас анзаарч ирсэн баг тийм учраас тааштай бид нар одоо гол мөрнө хамгаалах ажилд онцгой анхаарах хэрэгтэй. Төрийн бодлогоор энийг одоо төрийн бодлогыг чиглүүлж үйл шаттай арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй. Жишээ нь өгийн нуурын ургацсыг сайжруулах шаардлагатай болсон. Энэ ажил ихтэн тэр нь өгийн нуурын гүнд шумбалт хийгээд үзэхэд дороо маш их ургамал ургасан билээ шүү дээ. Энэ бол бохирдсны шинж байхгүй. Тэгээд энэ маш их цорхаатай болсон. Тийм учраас монголчууд бид нар бол одоо энэ гол мөрнө уул усаа энэ гол мөрнөө одоо хайрлаж хамгаалах зайлшгүй шаардлагатай. Түүний тулд төрийн бодлогоор энэ ажлыг зохион байгуулж хийх хэрэгтэй. Үе шаттайгаар хийж үзэж байгаа.